Үзэгчтэй өнөөдрийн мэндийн хүргэе. MNC телевизийн Би Монгол хайртай нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүргэж байна. Яг одоо бид нар хөлбөмбөгийн холбоон дээр ирсэн байна. Өнөөдрийн манай зочноор Улаанбаатар Сити клубын дасгалжуулагч Ноён Мануэл Ретамер оролцож байна. Thank you for having me. Бидэнтэй ярилцахыг зөвшөөрсөнд маш их баярлалаа. Таныг MNC телевизийн үзэгчдэд уулзаж байгаадаа маш их баяртай байна. Юуны өмнө та манай үзэгчдэд өөрийгөө танилцуулахгүй юу? Та хаанаас ирсэн бэ? Таны төрсөн нутаг хаана вэ? When I born in Spain, Valladolid. Би Испани улсад төрсөн. Испани улсын иргэн. Миний мэрэгчл бол хөл бөмбөгийн дасгалжуулагч. Би Испан, Лив, Бахрайн улсад 2 удаа. Энэ этгээд Америкийн нэгдсэн улс Араби орнуудад дасгалжуулагч нарт сургалт хийдэг багш дасгалжуулагч хийж байсан. Одоо би Монголд ирж ажиллаад 2 жил болж байна. Монголын хөл бөмбөгийн салбарт төв нэмрээ оруулж байгаадаа түн их баяртай байна. I made a course for the coaches there. What about your та хөл бөмбөгийн спорттой хэдэнээс холбогдсон бэ? When someone asks me about this, I need to Үнэн дээр энэ асуултанд хариулахын тулд ой санамж авах хэрэгтэй болж байна. Би эхлээд хөл бөмбөгч байсан. Өөрийн санснараа тоглож чадхаа болох үедээ дасгалжуулагч хийх юмсан гэж бодол орж ирдэг байсан. Би найз нартайгаа тоглохдоо ийшээ дамжуул ингтэг гэ зааврагч болдог байсан учраас дасгалжуулагч болый гэсэн бодолтой болсон байх. Тэгээд дасгалжуулагч болоод ажиллахад миний хувьд өсөж дэвчгэд илүү хэлбэр байсан гэхүү дээ. Тэгээд Испанд төдийгүй гадны орнуудын багийг дасгалжуулж эхэлсэн. In other countries, I don't know, to be honest, to tell you how many years. Та хөл бөмбөг гэдэг спорттой холбогдоод яг одоо хичнээн жилиг өнгөрүүлж байна? Football, maybe more than 10 years or more, you know. Яг хэдэн жил гэж хэлэхэд хэцүү байна. 10 гаруй жил гэж баримжаалж хэлж болно. Өмнө нь би хүүхдүүдтэй ажилладаг байсан. Дараагаар насан туршид баг дасгалжуулсан гэд бодохоор олон жилийн салбар зарцуулж байна да. More than 10 years I worked like a professional. Монгол ирэхээс өмнө та ямар ямар орнд дасгалжуулагчаар ажиллаж байсан бэ? Монгол ирэхийн өмнө Бахрайн улсад дасгалжуулагчаар ажиллаж байсан. Түүнээс өмнө Америкийн нэгдсэн улсад ажилласан. Та хизээ Монголын хөл бөмбөгийн багт дасгалжуулагчаар ажиллая гэж шийдсэн. Well, I came back from Bahrain. Бахрайнаас буцаж ирээд байхад нэг агентлаг надад Монголд ирж ажиллах санал тавьсан. Яг үнэнээ хэлэхэд би олон зүйл бодлогүй шууд л зөвшөөрсөн. Яах вэ эхэндээ Испаниас их хол юм байна гэж бодогдчих байсан. Монголын талаар ганц нэг номноос уншиж байсан. Гэхдээ хөл бөмбөгийн хөгжил хэр зэрэг вэ гэдэг ч юм уу тиймэрхүү зүйл огт бодолгүйгээр ирсэн. Ирээд ажиллаад үр дүнгээ харахад маш сайхан байсан. Манай баг үндэсний лиг чансаагаараа 2 дугаарт бичигдэж байна. Харицангуй шинэ баг хэрнээ богинохон хугацаанд хурдтай өсөж байна гэж би бодож байна. Монгол ирэхийн өмнө та манай улсын талаар ямар мэдээлэлтэй байсан бэ? Just a little bit about the history, something like this. Үнэнээ хэлэхэд бараг юу ч мэдтгэхгүй байсан. Чингис хаангийн түүхийн талаар мэдхээс биш өнөөгийн Монгол орны талаар мэдээл бараг байхгүй байсан гэж хэлж болно. Харин одоо би баг багаар л мэддэг болж байна. Үзэсгэлэнтэй амьдрахад таатай орн гэдгийг өдөр бүр нээж байна гэж хэлж болно. Таныхаар шилдэг одоо хөл бөмбөгийн тоглогч байна гэдэг төрөлхийн авьяасаас шалтгааллах уу эсвэл бэлтгэл сургуультай сайн хийсэн илүү шилдэг тоглогч болдго юм уу? No, I think you can improve with the practice, with the training, of course. Альва хөл бөмбөгч дасгал сургуультай сайн хийвэл мэдээж ахиж дэвшнэ. Гэхдээ шилдэг тамирчид бол төрөлхийн авьяастай байд. Төрөлхийн өгдөлтөө авьяастай тамирчдыг тэмцээний үеэр шууд хараад мэдэж болдог. Мэдээж авьяастай тамирчин сайн дасгалжуулагч хэрэгтэй. Сайн дасгалжуулах, сайн сургуулалт, төрөлхийн авьяас гээд нийлээд шилдэг тамирчныг л бүтээдэг. Жишээ нь Кристиано Роналдо Месси нэрэг багаас нь хараад сайн тоглогчд болж чадна гэдгийг томоохон дасгалжуулагчид харсан байгаа. Тэгээд сайн дасгалжуулагч нар өнөөдрийн хэмжээний тоглогчдыг бүтээсэн. Пле Марадоно шиг төрмөл хүмүүс чухал. Тэгэхээр надад хамгийн чухал зүйл бол авьяас. Мэдээж дасгал сургуультай сайн хийгээд өс дэвжиж болно. Гэхдээ төрмөл авьяастуудыг гүйцэхэд тун хэцүү. With the practice, of course, but it's very hard to be like Cristiano or like Messi because they had that. Yeah. When they're born. Of course. And I agree with you because in
I think it's just my opinion. I don't know many things about the football or this sport. Би тантай санал нэг байна. Сүүлийн үед ихэнх орнууд хөлбөмбөгийн шигшээ одоо шилдэг багтаа болох мөрөөдлийг уртаа тавиад ажиллаж байна. Жишээ нь Хятад гэхэд хөлбөмбөгийн коллеж нээж тэнд нь хүүхдүүд 5 наснаасаа эхэлж одоо суралцдаг ийм сургууль нээсэн. Гэхдээ миний бодлоор Азийн орнууд за Монголын тухай аваад үзэх юм бол бүхэн спорт бидний хувьд цусанд, тархинд бас бидний соёлд аль хэдийн суугдсан байдаг. Харин хөл өмбөг бол бидний соёлоос бол арай хол. Магадгүй Испани, Бразилийн иргэдийн цусанд, тархинд биднийхээс илүү суугдсан юм спорт байх гэж би боддог. Гэхдээ миний бодлолтоо би хөл өмбөгийн талаар эсвэл спортын талаар сайн мэдэхгүй. Гэхдээ хөл өмбөгөөр амжилт гаргахад магадгүй бидэнд боломжгүй биш. Гэхдээ хэцүү байх та гэдэг юм бодол надад байдаг байхгүй юу? Та энэ дээр юу гэж боддог вэ? It's a little bit maybe difficult for us. Maybe this is my opinion. And what do you think for Mongolian footballer? No, it's true. I agree with you 100% because I saw that also sometimes with my players too. But to be honest, it's time for to improve that. Why not? Би тантай 100% санал нэгдэж байна. Би ч гэсэн одоо тоглогчтой хараад тэгж анзаарэгддэг зүйл бий. Гэхдээ одоо энэ байдлыг өөрчлөх цаг болсон гэж бодож байна. Итали Испанийн багтаа өрсөлдөхгүйч баг багаар алхам алхмаар чансаагаа ахиулах боломж бидэнд байна. Монголд одоогоор морин спорт, бүхийн спорт илүү чухал тооцогддог. Хүмүүс зургатаар Испанийн лиг, Италийн лиг, NBA зэрэг олон спорт үздэг. Яг үнэндээ хэлэхэд хүмүүс үндэснийг хэмжээнд төгжж байгаа шин төрлийн спортыг дэмжиж, стадионд ирж үндэсний багуудынхаа амт тоглолтуудыг л үзэх хэрэгтэй. Хүүхдүүдэд авч ирэм үзүүлэн спортын талаарх үзэл бодлыг ч гэсэн мөн нээж өгөх хэрэгтэй гэж бодож байна. Би энд амьдарч байгаа учраас миний эх орон Монгол гэсэн үг. Энэ утгаараа олон төрлийн спорт, тэр дундаа хөл бөмбөгийн спорт илүү хөгжөөсөө гэж бодож байна. I want to see that about Mongolia. Yeah. As we talked before that та бид хоёр дөнгөж төрөхөн ярьсанчлан төрмөл авьяас маш чухал. Тэгвэл манай Монголын багуудаас шилдэг тоглогч, шилдэг баг гарах боломж болцоо ер нь хэр байдаг юм болоо? To have a good player, good team. For sure. For sure. And when you are talking about this боломжтой, бүрэн боломжтой. Бид хичээх хэрэгтэй, ажиллах хэрэгтэй. Төрөн ярьсан шиг бүхэн спорт энд байна. Харин хөл бөмбөгийн спорт хэр доор байна. Гэхдээ манай тоглогчид дунд авьяастай тоглогчд байна. Тэдэнтэй сайн ажиллах, дасгалжуулах хэрэгтэй байна. Сайн тоглогч сайн багийг гаргаж ирэхин тулд шилдэг дасгалжуулагч, шаарлалтаа материалаар хангах клуб эзэмшигчд, хөл бөмбөгийн холбоо, засгийн газрын дэмжлэг их чухал. Өөрөөр хэлбэл тоглогчдыг амжилтанд хүрэх бүх боломжоор хангах хэрэгтэй. Аргентин, Бразил, Испани тамирчтай харьцуулахгүй ч гэсэн манад сайн тоглогчд байна. Тэднийг хөгжүүлэх хамгийн их чухал байна. Бидэнд үндэсний сайн багтай болоо зогсохгүй Азтай өрсөлдөх боломж бий. Бидэнд гэхдээ цаг хугацаа хэрэгтэй. Тодорхой цаг хугацаанд алхам алхмаар тасралтгүй сайжирч байж бид амжилтанд хүрэх чадна гэж бодож байна. What is my tools? I don't have. So we must improve like this. It's very important. I think so and we can for sure. That's great to hear it. Thank you. In Spain, сонсоход их сайхан байна. Танай улсад тухайлбал Испани клуб эзэмшигчд болон хөл өмгийн холбоо ямар удаа дэмжлэгийг багуудтай үзүүлдэг юм бэ? Well, they improve the clubs or Засгийн газар хөл бөмбөгийн баг эзэмшигчид асар хэмжээний мөнгө хайдаг. Хэрвээ мөнгөн хөрөнгө оруулалтаа хийгээд тажигддаг байсан бол 10-20 жилийн дараа юу ч өөрчлөгдөхгүй байсан. Хамгийн чухал зүйл бол шаарлалтаа санхүүжилт. Мөн хэрэгцээд материал боломжоороо хангаад дараа нь үр дүнгийн шалгах явдал. Өөрөөр хэлбэл тухайн багтаага эргэж холбогдоод гасан үр дүнгийн шалгаад дараа нь юун дээр анхаарах вэ? Хөрөнгө оруулалтуу, тактикуу гэдгийг нэгтэлт байж байнгын харилцаа холбоотой байх явдал их чухал. Испанд яг ийм зарчмаар явагддаг. Хөрөнгө оруулалтаа хийж ялалт байгуулах шаарлалтаа бүх боломжоор хангаад ойр ойрхон нэгтэл шалгаж юун дээр алдсан, төлөвлөгөөндөө өөрчлөлт оруулах уу гэдгээ байнга эргэцүүлдэг. Энэ маш чухал. Шударгаар хэлэхэд Монголд эсэргээрэ байна л гэж би бодож байна. Improve with that money was wrong to check and make a plan or something like that. This is the most important. To be honest, it's easy. Just think and do it. Finish. Thank you. Би энэ асуултыг асууж байгаа тоглогчдын хооронд нь харьцуулж байгаа хэрэг огт биш шүү. Би энэ тоглогчдыг цөм өөртөө байгаа бүх зүйлээр зориулаад энэ спорттой хүчин зүтгэж байгаа гэж боддог. Тиймээс тэдний хооронд нь харьцуулах нь их буруу гэж боддог. Гэхдээ танихаар танаа багийн эсвэл Монголын бусад клубүүдийн тоглогчдоос хамгийн ирээдүйдээ хандтай тоглогчийг та нэрлэж чадах уу? Well,
It's very difficult. Now I thinking and I cannot. Энэ асуултанд хариулахд маш их хэцүү. Хичнээн бодоод ч ганцхан тоглож нэрлэж чадахгүй байна. Төмөө, Цэги, Мөрөн, Ганаа гэд нэрлээд байвал манай багт маш сайн тоглогч нар олон бий. Манай багийн 8-9 гишүүн маш сайн тоглогчд, бас авиастай төрсэн хүүхдүүд ч бий. Өөр багуудад мөн сайн тоглогчд харагддаг. Тухайлбал Дэрэн клубын 20 дугаартай тоглогч гэх мэт Монгол сайн тоглогчд бий. Тэднийг дэмжиж сайн дасгалжуулах нь их чухал. We are improving and of course again this is very important word they have talent in Mongolia of course but they have talent I heard from Би ер нь хөлмгийн спорт сонирхдаг олон хүнээс танаа багийг өнгөрсөн жилээс маш хурцтай өсөж байгаа юм багуудын нэг гэж сонссон. Энэ сарын сүүлчээр үндэсний аварга шалруулах тэмцээн бас болно. Танай багийн бэлтгэл хэр байгаа вэ? And how do you see the your team for this championship? Юуны өмнө манай багийг дэмжиж бас өсч байна гэж цаашааж байгаа хүмүүст маш их баярлалаа. Би хийсэн ажлаараа болон багаараа маш их бахархаж байна. Би санал нэггүй. Манай баг богинохон хугацаанд маш шаргуу ажиллаж, багаа болон тамирчин нэг бүрийг хөгжүүлэхэд маш их анхаарч ажилласан. Одоо манай багийг үндэсний лигийн хэмжээнд бүгд мэддэг болсон. Өнгөрсөн жилийн тэмцээнд бусад багууд манай эсрэг маш өвчтэй тоглолтыг үзүүлсэн. Энэ жил ч гэсэн хүндхэн тоглолтууд биднийг хүлээж байна гэж бодож байна. Энэ жилийн аварга болохын тулд өнгөрсөн жилийнхээсээ илүү ихээр хөдөлмөрлөх хэрэгтэй гэж бодож байна. Энэ жилийн хувьд багийнхаа тоглогчид сэлгээ оруулсан. Гадны орноос хэд хэдэн тоглогч манай багт ирсэн. Шинэ багаа ямар тактикаар тоглуулах вэ гэдгийг харин би тархиндаа сайн тунгаах хэрэгтэй. Бид ял байгуулна гэж найдаж байна. Ганцхан үндэсний аваргад биш. Супер кап тэргуйтэ олон тоглолтуудыг ял байгуулахын төлөө хийж байна. Манай тоглогчид ялтын сэтгэл зүй маш их чухал. Тиймээс ялхал бидэнд хамгийн их чухал байна. Гэхдээ хүндхэн тоглолтод хүлээж байгаа гэдэгт би санал нэгдэж байна. So I hope to have everything in like this. But I know for sure will be very very hard and difficult. So for this we must work every match. And өнгөрсөн жилдээ харьцуулахад хичнээн тамирчин сэлгсэн байта. Well, now we have, I told you, the new three foreigners. Sion. Энэ жил манай багт гадаадын 3 тоглогч ирсэн. Тринидад Тобаго улсаас ирсэн Сион, Зааны Ясан Ирэг улсаас ирсэн Кобаси. Манай хаалгач Аустин байна. Аустины хувьд Монгол өмнө тоглож байсан туршлагатай тоглогч. Түүнээс гадна манай үндэсний тоглогчд байна. Би үндэсний тоглогчдоор бага бүрдүүлэх сонирхолтой. Гадны тоглогчид мэдээж чухал тэдэнд өөр туршлага бий. Гэхдээ үндэсний лигийг бүрдүүлэхийн тулд үндэсний тоглогчид их чухал гэж боддог. Би энтгэхт өмнө ажиллаж байсан. Бүх тоглогчтой гадны улс орнуудаас авах хандлагатай байсан. Тухайн үед дасгалжуулагчид бид хоорондоо ярилцдаг байсан. Аль шатны лигийн тоглогчдыг үндэсний тамирчдаар бүрдүүлэх хэрэгтэй. Ингэж байж энтгэх гэдэг орны нэрийн өмнөөс тоглох үндэсний хүчрэг багтаа болж чадна гэж ярилддаг байсан. Яаж үндэсний тоглогчдыг бэлдэх вэ гэвэл багаас нь хичээллүүд, сургуулиуд хоорондын тэмцээнийг олжруулах гээд дэмжлэг их хэрэгтэй. Тамирчдад, хөгжөөнд дэмжигчд, үзэгчд маш чухал байдаг. Хэрвээ тэдний тоглолтыг үзэх гэж цэнгэлд хүрээл нэг ч хүн ирэхгүй бол тоглох сэтгэл зүй бүрэлдэхгүй шүү дээ. Тамирчин хүнд энэ бол маш их чухал байдаг. Your parents, your friend support you and also the support the scan and support you. This is very important because in all sport we need that. And do you think that би түр асуусан асуулттайгаа ижилхэн асуулт танаас асууж иж маатгүй. Манай лигийн тоглогчдод Азийн тавцанд хүчтэй өрсөлдөх юм боломж хэр байгаа гэж та боддгоо? Well, now is difficult, you know, because you know for example China. Одоо чадна гэж хэлэхэд хэцүү. Хамгийн наад захын хятад энтэхгийн шансаа өндөр байна. Манайх тэр шатанд хүрээгүй байна. Шударгаар хэлэхэд богинохон хугацаанд боломж хомс. Гэхдээ тасралтгүй олон жил хөл бөмбөгийн холбоо үндэсний лигүүд дасгалжуулагч нар тамирчдгээд бүгд хамтран ажиллаж байж шансааны загийг арай ойртуулж болно. Би хөл бөмбөг манай соёлоос хол учраас бид амжилт гаргахгүй гэж хэлмээргүй байна. Яаралгүйгээр алхам алхмаар хүрэх хэрэгтэй. Энэ жил нэг шат дахиад дараа жил хоёр шат ухардггүй байх хэрэгтэй. Амжилтанд хүрэхийн тулд шаардлагатай бүх материалаар багаа хангах хэрэгтэй. Би заримдаа багийнхандаа хэлдэг. Би Harry Potter биш гэж. Надад шууд өөрчлөлт хийж чаддаг шидд төхөр байхгүй. Манай сайн тоглогчид би тэдэнтэй ажиллах хэрэгтэй. Тэд намайг эхлээд ойлгодог болох хэрэгтэй гэд богдохон хугацаанд шийдвэрлэх асуудал надад маш их тохиолдсон. We are a team. We play football. We don't play tennis. That is just one player something like this, you know. Таны бодлоор Монгол тоглогчдын онцлог давуу тал нь бусад орны тоглогчдоос харьцуулахад юу гэж боддог вэ? To be honest, it's difficult. It's difficult because we are starting now. Үндэ хэлхэд хэцүү байна.
бид хамтарч ажиллаад удаагүй байна. Миний бодлоор тоглогчид маш шаргуу хүнд хөдөлмөрлөж байж л амжилтанд хүрдэг. Бэлтгэлийн цагаа дасгал сургалтад яс хийдэг байх хэрэгтэй. Зарим тоглогчид өглөө босоо цагаагаарын байдал хараад бэлтгэлдээ эрдгүү ч юм уу тийм тохиолдол байдаг. Иймэрхүү байдлыг бүрэн мартах хэрэгтэй. Бэлтгэлээ чанд хатуу хийж маш их хүч хөлс зарцуулах нь чухал. Хоёрдугаарт маш сайн тоглогч болох юмсан гэсэн хүсэлтэй тоглогчид их байдаг. Ийм бодолтой тоглогчид их чухал л да. Гэхдээ хүсэл байлаа гэдээ дасгал сургалтад сайн хийхгүй бол ямар ч үр дүнд хүрэхгүй. We can. You don't want to do? Just wish? You cannot. Thank you, Mr. My pleasure. Бидний маш завгүй бэлтгэлийнхээ үеэр хүлээ авч ярилцсан танд маш их баярлалаа. Танд болон танай багийнханд амжилт хүсье. Thank you so much. Yeah. Nice to meet you. And bye-la. Баярлалаа. Маш их баярлалаа танд. За, үзэгчтэй. Би Монгол хайртай нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүргэлээ. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.